Орон төргийн хүмүүстэй манай 24 цагийн үйлчилгээс хамаагүй байгаа Монгол Улсын хөгжлийн бодлогын асуудлаар цуврал хийцүүлгийн ээж дугаар хэж байна. Энэ удаагийн дугаарыг зочдыг танилцуулъя. Тэгэхээр Монгол Улсын Гавьяас эдийн засгийн таш Цэвэг, Улсын хурлын гишүүн Асан Батбатар, Улсын хурлын гишүүн Нямдарч, Ардмын намаас нэр дэвшж байгаа Арслан нар оролцож байна. Ардмын айлын намаас оролцож байна. Тэгэхээр та бүхний олонх нь одоо иргэдтэй уулзчихгаад уулзтаасаа шууд манай хэлцүүлэгт ирсэн байх. Тэгэхээр иргэдийн зүгээс одоо Монгол Улсын хөгжлийн асуудал цаад болж байгаа ямар ямар асуудлууд байна гэж онцолж байна. Товчхон тодорхой харъя. 63 дугаар тойрог, Чингэлтэй 1-6 дугаар хороо, Налах төргийн 1-7 дугаар хороо, Хорих төрөл чинь бүгд багтж байгаа. Энэ тойрогт ард түмний айлын намаас нэр дэвшигч, ард түмний айлын намын дэд дараг, шудраг гэдэг фронтын дэргүй ашиглан байна. Яг энэ цаг үед бол бид нар Монгол Улсаа яаж хөгжүүлэх вэ гэдэг яриа бол миний бодлоо баг утгагүй юм болчиход. Бид иргэдтэй уулзч яхад тийм ярьж байгаа юм бол цөөхөн байна. Яг талхны мөнгө олох вэ? Яг хоолны мөнгө олох вэ? Яаж энэ төр бөгссөн энэ луйчдыг зайлуулах вэ? Батуулын хэлтгээр энэ их хурлын дээрмчдийг зайлуулах вэ, тийм ээ? Яаж энэ төр дарсэн төрөний бөөснүүдийг 26 жил суудсан төрөний бөөснүүдийг зайлуулах юм бэ гэж хүмүүс асууж байна. Та нар чадах юм уу, чадахгүй юу? Хотлаачтай гарч ирээд бацаантын шиг өөр болчихдог штеп гэж ярьж байна. Тэгэхээр мэдээж бид Монгол Улсыг хөгжүүлэхин тухай ярих нь зөвөө. Гэтэл тэрийг ярихын өмнө эхлээд энэ эрх баригчдыг яаж цэвэрлэх вэ? Яаж энэ Монголын төрийг үндсээр нь цэвэрлэх вэ гэдэг ярих нь зөв. Тэгэхгүй бол маш сайн эдийн засагч дарс зүг очоод энд хичтэй сайхан яриад төр дарс зүгийн ярьсан зүйлийг биелүүлэхгүй штеп. Хичтэн сайхан хууль ярьсан бай олонхороо санал хураахад их хурл төсөөл юм гаргаад өгнө. А тэгэхин тулд Монгол Улс ерөөсөө яагаад муу хөгжиж байна гэдэг шалтгаан бол энэ сүүлийн 26 жил баян хоосны ялхаа тэнгэр газар шиг болсон шалтгаан юу вэ гэвэл нийгэм шудраг ёс гэж юм байхгүй болсон. Эрэгтэн дарахтууд өөрсдөө зориулаад хууль гаргасч чинь хууль дүрм олших тусам дээрэм тонол ихсдэг чадтай дэлхий байна. Өөрөөр хэлбэл сүүлдээ хуулийн хүрээнд дэрэмдэг болсон. Тэгэхээр Монгол Улсыг хөгжүүлэхэд манай эдийн засагч муудай биш, ажилчид муудай биш. Бид нар солонгосд очоод Монгол хүн ажил хийхдээ 3-4 солонгос хүний хийдэг ажлыг хийж чаддаг ш. Манай монголчууд Эрдэнэт очоод гэдэг юм уу, гадаадын барууны аж компанид очоод сайн ажиллаж чадчих. Яагаад Монголд болохгүй вэ? Тийм нөхцөлээр гаргаж өгөхгүй. Санаатагаар ард түмний ядуурж байгаа энэ их баригчтай хариуцлага тооцох ш. Тэр цагт Монгол бас аяндаа хөгжөөд явчих. Яг нь сүүлийн 4 жил дөрөө хэллээ. Ард түмний амьдрал доошсон гэж хүнэ. Бодит байдлаа. А яг нь сүүлийн 4 жил дэлхийн зах зээл дээр эдийн засгийн тодорхой хэмжээний хямралууд гарсан, очоо Оросд гарсан хямрал, янз бүрийн юм одоо хятад болж байгаа зүйл Монгол нөлөөсөн үнэ. Гэхдээ Монгол улс бол ердөө 3 сая хүнтэй, хятад нэг дунд зэргийн хэмжээний хотын хүн амтай адилхан жижигхэн эдийн засгтай. Бараг худалчин дэлхийн эдийн засгаас шууд хамааралтай биш хуурам. Зөвхөн хятад л хамаарал. А гол шалтгаан юу вэ гэхээр мэдээж энэ болон нөлөөсөн ч гэсэн гол шалтгаан бол өөр зүйл. Бид бараг өтөр болох шүү дэрний хөдөлгөөнийх нь ярьдаг байсан. Хуучин махан одоо маний үед бол бас зөөр хийдэг байсан, артны өрнгийг хийдэг байсан. Тэгвэл нэг учиртай бас нэг ичих нүртэй хоолны шангаар 100 хийдэг байсан. Одоо артны ярьж байна. Энэ артсан намд ичих нүр байхгүй 8%-гаар өнцөг мэдж байна гэж. Энэ хамгийн гол нөлөөсөн. Ганцхан жишээ хэлээ л да. Яг Монголтой адилхан Монголын оюуд толгойтой адилхан 300 тэрбумын нөөцтэй Скандинавын орд газар гэж чийлэд байдаг Атакамын цэлд. Чил орн 18 сая хүнтэй орн, Латин Америкийн хамгийн өндөр хөвчлөлтэй орнуудын нэг, Уругвайгаас илүү гарцсан. Америк, Канадын дараа Америк төвд ордог. Тэр Чил орны дотоодын нийт бүтээгдэхүүний 25% Скандинавын орд газар гаргаж байгаа. Яг манай оюутнуудад таах. Манай оюутнууд юу болж вэ? 37 оноос эхлээд ашиг авч эхэлнэ. Өөрөөр хэлбэл энэ төрд гарсан дуурчдын идэх уух хангахгүй байна. Тэгм болохоор ташаа юмшунгаа хэллүүдээ. Монгол эдийн засгийн хямрал нүүрлээгүй гэж мэдээ жоохон байгаа л да. Монгол эдийн засгийн хямрал нүүрлээгүй хулгай нүүрлсэн гэж бид хулгайчтай яндаж чадахгүй юм хэзээ ч үлдэхгүй. Хийгээд байдаг бүтээтгдэг нөгөө хулгайчт наваад овшоод яваад тахаар яаж ард түмний амьдрал сайжрах вэ? Тэгэхээр бидний хамгийн түрүүний зорилго бол тэр хулгайчтыг яндалчих хэрэгтэй. Тэрний дараа мундаг мундаг эдийн засагчд маань хий. Эдийн засагч юм биш үү? А хулгайчийг би яндалж чадна. Ард түмний толгойг эргүүлэх арга. Үнэхээр оюуны толгойгоос Монгол улс ашигтай байх юм бол орлого нэгсэж байгаа юм бол ард түмний амьдрал тэгвэл яаж сайжрдггүй. Тэгвэл энгийн биеж мэдхгүй хүн шиг ярил л да. Баруун Европын орнуудад мөнгөний инфляцийн түвшин багасаад
ихээр жилэх тусан. Багал үйлчлэл ард түмний амьдрал өргөн хэрэглээний барааны өвний өсөлт маш их байдаг. Мэдээж тодорхой хэмжээгээр жил болгон баруун Европын одоо өндөр хөгжилтэй орнуудад ажлын цалин нэмэгдэж байгаа тодорхой хэмжээ байна. Тэр инфляцтайгаар харьцуулаад. Өнөөдөр түр Монголд юу болж байна? Инфляц хямдхан баа юм шүү. 2-3 хувьтай гэж яриад байна. Яа гэвэл чи доллар хэд байсан өнөөдөр хэд болчиход байна? 90 онд 1 доллар Америкт доллар авсан 2.80 мөнгө байсан шүү. Өнөөдөр хэд болчиход байна? 2000 гарчиход байна. Тэгээ ийм бахад одоо амьдрал сайхан байна гэдэг. Энэ нь яг нөгөө Америкийн барууны тэжээвэрүүдийн ярьдаг зүйл. Эдийн засгийн юм чухал чухал зүйл яриг бол нэг хутлаа 40 мянган одоо юм яриад байна. Жирийн хүн тэрийг ойлгохгүй. Энэ надад ч гэсэн сонирм биш. Зүгээр би бодит үр дүн хармаар байна. Үнэхээр Монгол улс хөгжиж байгаа юм бол ард түмний амьдрал өргөн хэрэглээний барааны үн хямдах ёстой. Та бидний авдаг хүн болгоны авдаг цалин ихсчих ёстой шүү дээ. Энийг бид бүгдээрээ мэднэ. Бид төр дөрвөлөө хэрвэн хуулийн шудраг байдаг, аюултай тэмцэх газрын шудраг байдаг. Энэ хурлын ингэж лоббидж, дээрэмчтэй бүлэг шиг байдаггүй байсан бол бид төрний хэнийч Монгол улсыг аваад явж чадна эдийн засгийн хувьд. Ерөнхийдөө шууд ерөнхий сайд болоод авчиж чадна шүү. Өнөөдөр яагаад чадахгүй байна гэвэл эдийн засгийн муудаа биш, дахин хэлээ. Их хурлд байгаа энэ дээрэмчтэй бүлэг дэндүү хүчтэй болсон байна. Одоо тэр 20 дэх бүмэнд хэрэг гэдэг чинь тэр офшор даасан бай, тэр байтхан байж байгаа шүү. Тэрийг аваад ирэх юм бол тэр офшор даасан байгаа мөнгөийг аваад ирэх юм бол бид нар өршөргөө болно. Энэ артны амьдрал сайжирэн шүү. 72 сарын өнөөдрийн бодит үн 22 сая төгрөг билүү байгаа. 22 сая гарын төгрөг байгаа. Өнөөдрийн нөөцний зах зээлийн үнээр энэ жоохон математик хэрэгтэй шүү. Эрдэнэс таван толгойн тэр ногт хэсгийн хэдэн таван нөөц байна. Өнөөдрийн ядарч байгаа, туйлдж байгаа энэ Монгол хүн магаши өхнөс өнөөдрийг ууш. 300 мянга, 100 мянга өгөө гэсэн цаал юм. Итгэнгүй болцаар хүмүүс байна шүү дээ. Энэ бол бодит байдлаар зүгээр сонголын нөгөө хошгор болт. Өөрөстэй арчсан нь сонголын хуулийн дээдсээр зөрчиж байгаа байдал. Тэр би тиймэрхүү юм яруу намайг сонгол нэр дэвшээс дорно. Татчих шүү дээ амархан. Арчсан нь болохоор өөрөө хийж юм. Энийг шалах ёстой нөгөө шүүхэн байгууллага мэтэр дуурахгүй цоолын зэрэг болсон бүгд ойлгомжтой байгаа. Гэтэ энэ ганц арчсан нам хийж байгаа юм шүү дээ. Ерөөсөөр Монголд байгаа үе үеийн эрх баригчид хийж байгаа юм аа. Одоо 8 онд 12 онд энэ хаяа харуул. Сангийн сайд багтаа дарханд дархан уулын төшөө айл амигт үлээ. Нөгөө эрдэнэ мөнгө таарсан шүү дээ. Оочлж жаад яг сонгуулийн үеэр алдаж байгаа л авсан. Тэгэл гарсан. Тэгээ энийг боловч чадахгүй юм бол энэ зөвлийн аргыг боловч чадахгүй юм бол бид 1000 он яриад 1000 сайхан ирээдүй гой төсөл бичээд хичнээн олон орд газар хараад Монгол улс өгчихгүй. Тэгэхээр энэ улсад буруу байхгүй. 17 онд дэлхийн эдийн засаг өшөө хөндрөн. Монгол бүр хөндрөн. Би бол тэр үеийг одоо үнэхээр ядарч байгаа үнийг болоо битгий талахэд гэж хэлж чадахгүй шүү дээ. Тэгвэл тэрийг байгаагаар зараад итгэхээсээр аргагүй. За 8 хийж байгаа 8 их гэдэг. За юу гэдэг нь хожаа руу явуулаад ашигтай байгаад хүнээс нь 10,000 доллар авдаг юм. 1,000 доллар аваад хятадас бараа аваад тэрийг Монгол дээд цараад гэдэг юм уу хойшоо Орос руу гаргаад зараад ашиг олдог ч гэх юм уу. Нэг ихний зарчмын хувьд энэ л юм байна. Мэдээж бүгдгүй хүн хүнээс өр тавьж юм хийх хэрэгтэй. Гэхдээ Монголтай адилхан. Өөр онгуудаа өр тавиад самураа баанд юу ч байгаа мөлий өчнөө өр тавьсан. Нэг нас цэцэрс. Ногоон онгууд энэ зарай хитэрч байгаа байхгүй ард түмний дарамжилж басамжилж байгаа байхгүй. Гэхдээ тэд нар ер нь хин юм байл гэж ард түмний дарамжилдаг тийм ээ. Уг нь энэ 21 тэрбум долллараар юу их хэвчтэй байсан байгвал маш хурдан хугацаанд ашигла өгч чадах үйлдвэр заваатуудыг бид байгуулах хэрэгтэй. Хүмүүсийн ажилтаа болох хэрэгтэй байсан. Амар жагсаалт гүшийн үгийг би хэлж байна. Би эдийн засгийн хүн биш шүү дээ. Амар жагсаалт гүшийн үгийг би татчихэ. Юу болсон гэхэл хоосон зам байгуулж шаурдсан. Оо, манай хот гангаа юу гэлээ? Ариун шиг болсон. Одоо батуу юу ярьж байна? 4 жилийн дараа тохио манай дахтаахаар. Зүгээр худлаа популист амалт аваад ард түмний худлаа ирүүлээд баахан өршөөр авлаа. Энэ 26 жил Улаанбаатар хотод байгуулагдсан хамгийн том объект юу юм бэ? Шон штэ. Америкийн арчил Монголд өгсөн зүйл юм. Нөгөө Муамар Гадафиг зин өдөртөгч шиг муулаад Америкчүүд тэнд эрхчлөө байхгүй, арчил байхгүй гэж Багса. Зэрчүүд Гадафиг үед маш өндөр нийгмийн халамжтай амьдарч ирсэн. Өнөөдөр тавтартай тулж байна. Гэхдээ хаавал нэг 26 жил Монгол улсад арчил өвсөд ард түмний амьдрал сайжирсан.
зүгээр л баян ядуугийн ялгаа тэнгэрт гарчлаа шүү дээ. Энэ нийгэм өнөөдөр тэсэх гээд байна гэдэг эрх баригчид мэдхгүй байх гэж би гайхаад байна. Тэсэх гээд байна. Юу ч хизээ хизээгүй тэсэрхэд бэлэн болчоод байна. Хүмүүстэй уулзахад бидний сайхан ялж байгаа шүү дээ. Эдийн засаг ярихгүй. Яа талах нь та надад тань хөөл өгчөж, хоол авах гэсэн 1000 цаас өгчээд хүмүүс гуйж шүү дээ. Тэгэхэд бид энэ эдийн засаг ярьж байна. Гэхдээ юу яасан шудраг ясуу өнөөдөр хэлсэн надаахш над руу уурцчихэ. Таны шондор тавьсан хэдэн зургийг чинь хуулж аваад автобусны буудлын дээр наацсан байна. Намайг татуулах гэж үзэж шээ. Би өнөөдөр 1 сая төгрөгтэйгээр тэрбум төгрөгтэй лойлчтай хэсэг явчих. Өнөөдөр би ганцхан машин, ганц самбартаа, ганц чанга хоолтойгоор би өчигдөр би 7 цагийн турш чимчлэхээ дүрээр ганцаараа машинаар явчих. Би 100 мянган машинтай лойлчтай хэсэг тэмцэж шээ. Гэтэ бид дийлэн. Яагаад би дийлэн гэдэгтэй итгэж чинь ардын мөнхийн даралтгүй л байхгүй. Үүний гэхдээ би Өнөөдөр самун болоосоо гэж би ерөөс өгсөхгүй. 3 сая хүнтэй орон уг нь энэ дээр байгаа нөхцөл жоох ухаантайсан бол байр сууриа тавьд өгчөлтөө. Болоочтой хандаа үзтээ. Атомны төвчээр хязгаартаа тулчаад байна шүү дээ. Тэгэхээр бид энд онл яриад ингэж суулж байгаа бол үнэхээр инээдэв. Тэгээд бид яах ёстой юм бэ гэж хэлээ. Би хүчрэхээр тэжээж урайсан дуудахгүй. Бүгдээ л Монгол улс уу. Бүгд Монгол улс уу. Би мянгад гишүүнийг бас дээш нь дөрөн дөрөж яхад нь эмбээсээ нөхцөлт оруулаад рейтингэд өсгөж өгсөн шүү дээ. Миний ойлголтоор ям зурч шиг бол хайцсангүй шударга гүшүүдийн нэг. Энэ хүн зовлчин байсан бол офшор даасан гараад ирэхэд яасан. Тэ мэ? Энэ мэдчлэн. Монгол хүн Монгол хүн хайлж авах шүү дээ. Тэрнээс би бүгдийн шанд өглөө шоронд шоронд хатаа гэж хэлээгүй шүү дээ. Ард түмнээс тэр зовлчин мөнгө өгчээд хүн нэг л удаа амьдрын шүү дээ. Энэ их хэдэн үеэрээ их мөнгөөр яах гэдэг. Энэ ард түмэн чинь төсөлтэй дээна гэж хэлээд ахад ойлгохгүй юм. За эхлээ. Манам бүгд эн 26 жил дард түмнийг хошгоруулж хөшигдөж төр байжсэн улс төрийн хүчлүүднээс салж чадахгүй юм бол монголчууд өнөөдөр алтан дээр суусан гуйлахч юм биш маргааш магадгүй хоосон нөхөн дээр суусан гуйлахч болох ийм байдал харагч байна. А аливаа улс орны эдийн засгийг 76 хүн сайхан болгосон түүх дэлхийд байдгүй ма. Яг парламентын улс орнууд нэрлж байгаа ч гэсэн бидний хамгийн ихний дурайх зуртай Сингапурын ерөнхийлөгч Ли Конг юу. Бодит байдал дээр дарангуй гүйлгч байсан. За би муу жишээ хэлчихье. Герман орныг босгож ирсэн Гитлер дарангуй гүйлгч байсан. Тэр хүн эдийн засгч байгаагүй. Чилиг хөлдөөр нь босгосон Пиночет цэргийн генерал байсан. Дарангуй гүйлгч байсан. Тэгээд дарангуй гүйлгч хүсээгүй. Би ярээд тусаад хуучлаа. Би таны ярихад таслаагүй шүү. Нэг хэрэг хэлсэн. За 56 онд Солонгос цэргийн эрхлэлт хийжсэн Пагчон Хэ генерал хүн байсан. Дараа нь босож ирсэн Родо Кенде Жүн, Кенде Оо гэдэг Солонгосын генералууд Солонгос орны үндсэн дээрээс босгож чадсан. Би та бүхэнд аяга баярлж байна. 25 дугаар суугийн хамт олонд 12 жил би гудамжинд тэмцэж үзлээ. 3 удаа улсын их хурлд бие даагад үзлээ. Танай телевизээр ганцхан удаа 2006 онд орсон. Хоёр удаагаа юм боломж олгосон баярлалаа те. Би 2006 онд орхотой Баатар хоёрыг нэлээд сайн ярьж хагаад өнгийн нөхөр Баатар хоёртой орхотой ингэж хэлж ирсэн юм аа. Би энэ бэлтжиж орсон энэ үгийг. Хэрэг би тэр үед 2006 онд юу болсон байсан байвал 2005 онд Тайландд цэргийн эрхлэлт гарсан байсан. Эзэн хааныхаа зөвшөөрлөлтөөр нэг ч бод ургуулгүйгээр тэгээд тэрийг бодчиж хойч хүнээс асууж байгаа хэлсэн. Маргааш намайг нахьям дуудаад гайцсан. Гэхдээ би эргэн хоны хойд өөрийнхөө үзэл бодлыг хэлсэн. Би тэрнээс тэгээ ингээд хэлээг. Би юу гэж хэлсэн бэ гэхээр хэрэг би сонон пилийн орон цэрэг батлан хамгаалах яамны сайд байсан юм бол Монгол цэргийн хэрэгт хийх байх байсан гэж хэлсэн. Одоо би энэ үгэд хэлэхэд бэлэн байна. Энэ нь зөвхөн миний үчил бодол. Тэгэхээр хүмүүс нэг юм үг гэдэг. Та хойд өрчөх гэдэг юм шүү. Өлиг болсон үннийг, өлиг болсон үннийг тоохгүй, тоодохгүй гэрээ бид хамгийн их алдтдаг юм а гэж. Өөрөөр хэлбэл эргэд энэ бүх Нуршаа ирээн бийдүү тасчаад энэ ард түмэн сан чинь тэсэх гээд байж тэгээ юм хэлэх үүсэх юм. Нэг Монгол хүн нөгөөгөө алхад хийч хүсэхгүй. Парисд юу болсон, Афинд юу болов, Грекд эдийн засгийн. Гэхдээ манай Монгол ийм зүйл болох гэдэг шүү дээ. Тийм болохоор Ердогийн сонгуулиар та бүгд ард түмний хайрын намаас чингэлтэй налахад нэр төвшж байгаа ард түмний намын дэд дарга шатаг гэдэг фронтын дэргүүр гомсрынгийн арслан намыг дэмжиж өрөөлж та бүгд цөстэй аав хөг дэмжснээр магадгүй Монголын ирээдүйд өөрчлөлт хийж чадна. Их Александр хаан ингэж хэлсэн байдгийг би хоньор өдөртуулсан арслангийн армиас айхгүй байна. Харин арслангаар өдөртуулсан хонь сүргээс айж ингэж өнөөдөр эх орон ч охид түүгүүдээ мөнхчүүд хэлчихсэн юм. За ойлгла. Тэгэхээр